Цар тахлын үед ойн санг хамгаалахад хөрөнгө санхүү зараагүй улмаас энэ жил 737 орчим га газарт ойн хөнөөлт шавж тархсан байна. Иймд засгийн газрын нөөц хөрөнгөөс 2 тэрбум төгрөгийг хөнөөлт шавжтай тэмцэхэд зарцуулахаар болж байна. 2022 оны 5-р сарын тооцооллоор 737 орчим мянган газарт ойн хөнөөлт шавж тархсан судалгаа гарчээ. Тэгвэл 2021 оны судалгааг харахад 297 мянган орчимд хөнөөлт шавж тархсан судалгаа хийсэн байна. Энэ тоо жилийн дотор 2.5 дахин нэмэгдсэн өнгөрсөн жил ойн хөнөөлт шавжтай тэмцэхэд хөрөнгө зараагүйгээс үүдэлтэй байх магадлалтай байна. Энэ жил хамгийн их тархацтай нь Хөвсгөл аймаг бүгд нийт 327489 газарт ойн хөнөөлт шавжин голомт үүсжээ. Тиймээс улсын хэмжээнд ойн хөнөөлт шавжтай тэмцэх гэж зориулж 2 тэрбум төгрөгийг засгийн газрын нөөц хөрөнгөөс зарцуулахар болж байна. Ойн хөнөөлт шавжтай холбоо бүхий асуудлууд бас үүсээд байгаа. За өнөөдрийн тооцоо 2022 оны тооцоолоор бол ялангуяа 22 оны 5-р сарын тооцоолоор бол нийтээ 737 орчим мянган газар дээр ойн хөнөөлт шавж тархсан гэдэг ийм бодит судалгаа шинжилгээний үйл ажиллагаанууд хийгдээд байна. Тэгээ ялангуяа өнөөдөр энэ хамгийн их тархацтай нь бол Хөвсгөл аймагт 327489 га газар дээр бол баан хөнөөлт шавжийн голомт үүссэн байна. За 2021 оны тооцоо судалгаагаар бол 297000 орчим га газар дээр байсан нийт Монгол улсын хэмжээнд. За энэ нь бол 737 орчим мянган га газар болж бас хэлсэн байна. Энэ жил байгаль орчин ажилчлалчлын яам ойн хөнөөлт шавжтай тэмцэхэд 650 сая төгрөг зарцуулна гэсэн төсөвтэй байжээ. Төсвийг Улаанбаатар хот болгон Хөвсгөл Арангай аймагт хөнөөлт шавжтай тэмцэхэд зарцуулсан ч тархалт их байгаагаас үүдэн дахин хурдцах, устгал хийхдэг шаардлага үүсэж байгаа юм. Монгол Улсын Засгийн газрын нөөц хөрөнгөөс бол 2 тэрбум орчим төгрөгийг бол бас яаралтай оруулж батлуулан энэ хөө ойн хөнөөлт шавжтай тэмцэх ажилд зарцуулахаар ийм шийдвэрийг бас гаргалаа. Ойг хамгаалахад хөрөнгө зарахгүй бол Монгол улс 10 жилийн дараа ой модгүй болно гэж дэндрологчид үздэг юм. Тиймээс хөрөнгө зарч мод тарихаас өртөж одоо байгаа модоо арчлаж хамгаалах шаардлагатай байна. Иймд хөнөөлт шавж модыг хувааруулан эдгээс өртөж улсын нөөцсангаас 2 тэрбум төгрөг гарган ойн санг хамгаалах ажил зарцуулах шаардлага үүссэн байна. Үүнээс гадна тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд сум дүмдээ ойн өнгөдөө алслагдсан байр шал хүчин чадлаас нь шалтгаалan тодорхой хэмжээний хуваарлтуудыг хийж Өмнөгов аймгийн 70 задгад цөмөнд байрлах ойн дундын ангийг 2 вах шийдвэр гаргасныг байгаль орчин жуулчлалын сайд мэдвэлээ.